Нутаг минь чүүгээ сайхан ухтаж байна да. Тийм ээ дараа ёстой сайхан хүлээж авч. Сайн байна уу та? Аа сайн байна. Би зургийн дараа. Оо эмэл. Угаха. Дүү нь одоо дахиад нэр дэвшиж өгнө. Аа. Дахиад уу? Тэгээ дахиад нэр дэвшиж байгаа. Хөвтөө хүн хур бороонор гэдэг дээ. Чон бороонор гэж нэг үг бас би. Энэ манангийнханд 30 жил хуурцгадлаа. Дахиж гинт нэ гэж байхгүй. Одоо бид энэ шинэ нэвслийн залууст сандаа өгцгөө. Мананг зайлуулж Монголоо шинчлэе.